Slow up, no I don't take shit. I got no love for the fakeness. If you wanna play tough and wanna hate this, I'll always show up and make a statement. I don't ever slow up, no I don't. За, сайн байцгаана уу? Маргааш. За, сайн байцгаана уу? Маргааш Өмнөговь руу аялалд явах гэж байна. Тэгэхээр одоо өнөөдөр яах вэ гэхээр бэлтгэлээ базаана. Би ер нь бол бэлтгэлээ базаачихсан. Тэгээд тэрийг юу юу бэлдсэн гэдгээ та нарт танилцуулах гэж байна. За, энэ хар даа, энэ бол манай шинэ найз. Тэгээ энэ найздаа би бол Жоторо гэдэг нэр өгсөн байгаа. Энэ ихтэй хөөрхөн байгаа. За, тэр ч яах вэ? За, аялалд явахад чухал юм юу юу бэлдсэн бэ гэхээр хамгийн эхлээд мэдээж гутал, энэ ковбой. Ковбой гутлыг өмсөж явахаар шийдсэн. Энэ бол манай аавынх, аав надад өгсөн өндөр түрийтэй гутал хөдөө мөдөө өмсөд явахад асуудалгүй хэрэгтэй. Ийм янзын гутал байна. За, тэгээ дараагийн бэлдсэн авсан юм маань гэх юм болвол байна штэ. Ийм дээл байна. Энэ янзын дээлтэй болсон. Харагдаж байна уу? Өдөр тутамд өмсөхөд яг тохирсон хөвөнтэй, тэгээ зузаан дээлтэй болсон байгаа. Нэг зузаан биш. Говь руу явахад өглөө оройдоо сэрүүхэн байх болохоор ийм дээлтэй болсон, дээл авсан, сайхан дээл. За, өмсөд үзүүлье. За, тэгээ энэ дээлээ өмсөөд, тэгээ энэ ковбой гутлаа өмсөөл, тэгэл сайхан Өмнөговиор аялах нэ маргаашнаас. За, тэгээд энэ ч яах вэ? Хувцас сунараас гэх юм бол онцгой үзүүлэх юм бэл иймэрхүү байна. Өөр аялалд явахад чухал хэрэгтэй юм юу вэ гэхээр нарны тос байгаа. Энэ нарны тос байгаа. Хамгийн чухал юм арьсаа нарнаас, салхинаас, тэгээ хөгшрөлтөөс хамгаална. Нарны тос маш чухал. За, тэгээ дээрэс нь байнга дээлээ өмсөд байхгүй подволктой явна. Тэгээ подволктой машинд ингээ удаан явахаар гарны энэ хэсгээр ингээ нэлээн борлоно, нар тусна. Тэрний эсрэг ийм ханцуйвч авсан байгаа. Энэ хэрэгтэй. Тэгээ дээрэс нь ийм маск, нүүр хүзүүгээ энэ нар салхинаас хамгаалах маск авсан байгаа. Ингэж зүгээр нүүрээ хүзүүгээ нарнаас хамгаална. The thing goes skrrr, skitty kick pop pop, and the poop poop trrr. За, нэг иймэрхүү нар салхинаас хамгаалах юм бол иймэрхүү хүйтнээс хамгаалах юм дээл, тэгээ хөлдөө гутал, ковбой гутал. За, тэгээд өөр нэг бас маш чухал, бүр маш чухал нэг юм байгаа. Тэр бол мэдээж гэдэс өвдөх. Хөдөө явж байгаад гэдэс өвдөө тэгээ цацаа алдаад байх юм бол их хэцүү байх болно. You need to leave. Тэрний эсрэг хорсоол жижигхэн эмийн сантай байгаа. За, энэ хорсоолоос зөндөө ихийг авсан, 10 20-ыг авсан бараг. Тэгээ дээрээс нь бас нэг чухал юм болохоор энэ пробиотик асартай бактери гэдэс өвдөх юм бол их хэрэгтэй. За, тиймэрхүү. Тэгээд бас нэг чухал юм байгаа. За, яг хөдөө яваа ингээ байж чи гэнэт хатиг гарвал яах вэ? Гэнэт янз бүрийн шалбараад юм хамаа шалблаад өвдөх юм бол яах вэ гэхээр вэ штэ. Энэ бол өмхийн ногоон тос, Вишневскийн түрхлэг. Тэгээ марля, тэгээ мэдээж энийг наах пластер байгаа. Энэ бол их их тустай, их хэрэгтэй. Би бол энд аягүй дуртай. Хатиг гарахад эндээс ингээд тавиад. Тэгээ энэгээр ингээ марлаараа дараа тэгээ наачихаар ингээ ер нь 2 3 хоногийн дотор бол хангалттай эдгэчихдэг. Би бол зөндөө хятаг гарч исэн. Зөндөө олон удаа энэгээр эдгээж исэн. Тэгээ энэ бол бас өөр ингээ зөндөө олон юмд хэрэгтэй. Янз бүрийн ингээд өвдөж мөвдөөд янз бүрийн болох юм бол энэнээс түрхээд яачихад бол их сайн. Ер нь бол дор нь эдгэнэ гэсэн үг. За, тэгэхээр штэ гутал байгаа, дээл байгаа, хорсол байгаа, пробиотик байгаа, гэдэсний эм байгаа. Нарнаас хамгаалах хана цөвч маск байгаа. Малгай байгаа, нүдний шил байгаа. Нарны шил. Нарны шил маш чухал бас. Яг хөдөө ингээ яваад аймар хурц нартай байхад ингээд юм хум харагдахгүй нүд өвдөх ингээ аргах ингээ тохиолдол бол гарна. Тэрний эсрэг мэдээж нарны шил. Sunglasses, yeah. Каждая девчонка хочет танцевать с тобой. За, нэг иймэрхүү байна. Окей. Тэгэхээр маргааш хөдөө явна. Өмнө говь руу 6 хоног аялна. Тэгээ аяллынхаа бүх туршид би влогоо хийнэ. Та бүхэнд гоё гоё яаж аялснаа үзүүлнэ. Тэгээ миний бичлэгийг үзээрэй. Тэгээд та хэд бол яг л надтай хамт аялж байгаа юм шиг л байх болно. Аа. Тэгээ нэг тиймэрхүү одоо энэ юм харин баглаад бэлдээд бүх юмаа жин там болгоод цүнхэндээ хийгээд бүгдийг ингээ бэлдээд тэгээ өнөөдөр сайхан эрт унтаад маргааш эрт босоод хотоос гарна. Маргааш 6 гэж босоо хотоос гараад тэгээ өмнө говь руу явнаа гэж байгаа штэ. За, ер нь бол нэг тиймэрхүү тэгээд мэдээж power bank авч явна. Би бол power bank-а дүүртлэн цэнэглээд утсаа дүүртлэн цэнэглээд тэгээ микрофоноо чихвчээ юу гэдэг бүх юмаа дүүртлэн цэнэглээ бүгдийг бэлдээд аваад явна. Тэгээ ер нь бол асуудалгүй сайхан аялчаад ирье гэж бодож байна. Адал явдалтай гоё хөгжилтэй дурсамжтай тэ тэгээ бүгдийг сайхан документ хийгээ бичлэгийг хийж аваа. Тэгээ та бүхэндээ үзүүлнэ. Миний дараа дараагийн бичлэгийг сайхан үзээрэй. Говиор хамт аялцгаая. Баяртай. Үзсэнд баярлалаа. А нэр нэг хамгийн чухал хэлэх юм үзүүлэх юм мартчихаж энэ бол мэдээж мешок. Con los terroristas. And do the Harlem Shake.